Бүрэн эрэхт тусгаар тогтносон Монгол улсын эрхэм хүндэт иргэдээ та бүхэндээ Монгол улсын үндсэн хуулийн өдрийн хүндэтгэл бахархлын мэндчилгээг өргөн дэвшүүлье. Өдгөөгөөс 26 жилийн тэртээ 1992 оны 1-р сарын 13-ны өдөр Монгол түмэн шинэ үндсэн хуулиан батлаж мэдэгтэн, сахихтун хэмээн даяар олноо зарлан тунхагласан билээ. Улмаар мөн оны 2-р сарын 12-ны өдрийн 12 цаг буюу 17 дугаар жарны усан бичин жилийн хаврын тэргүүн сарын шинийн 9-ний морин цагаас эхлэн улс даяар дагаж мөрдсөн түүхтэй. Энэхүү шинэ үндсэн хууль бол Монгол түмний түүхийн бас нэгэн шинэ эртний эхлэл, иргэний эрх, нийгмийн дэвшил, хөгжил цэцгэлтийн төлөө хийсэн түүхэн сонголт байсан юм а. Үндсэн хуулийн төслийг боловсруулах, хэлэлцэх, төрийн үйл хэрэгт монголчууд чин сэтгэл, бат хэрмэлздэл, гүн хүндэтгэлийг эрхэм болгож хотол олноороо оролцсон юм а. Чухам тийм ч учраас шинэ үндсэн хуулиа бид монголчуудын оюун санааны хамтын бүтээл, нийгмийн зөвшөлтслийн тунхаглал хэмээн үнэлдэг билээ. Шинэ үндсэн хуулиараа та бид улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхт байдлыг баттган бэхжүүлж, хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдийг эрхэмлэн дээдлэж, эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм зохицуулан хөгжүүлэхийг эрхэм зорилгоон болгосон. Монгол улсад өнгөрсөн 26 жил гарсан нийгэм улс төрийн өөрчлөлт, бүтээн байгуулалт, хөгжил цэцгэлэлт, ард түмний амьдралын чанарын дэвшил, олон улсын давтсан дах манай улсын нэр хүнд байр суурь нь шинэ үндсэн хуулийн үзэл санаа, зөв чиг баримжаатай байсны баталгаа юм а. Энэ утгаараа шинэ үндсэн хуулийн ач холбогдол, үнц нь маргашгүй их юм а. Ирээдүйн шинэ Монголын зорих зүг, замнах замыг тодорхойлсон үндсэн хуулийг эрдэм ухаан, сэтгэл зориг, мэдлэг туршлагаа шингэм батлалцсан үндсэн хууль тогтоогчдын гавьяагч бид ямагт үнэлэн хүндэтгэх учиртай. Улсын их хурл алдар цолтой Ахмад настан төрөөс нэмэгдэл хөнгөлөлт олгох тухай хуулийг 2017 оны 2-р сард баталсан. Хуулийн дагуу үндсэн хуулийг хэлэлцэж баталсан ардын их хурлын депутат, улсын баг хурлын гишүүн Ахмад настанд сар бүр олгох нэмэгдлийн хэмжээг тогтоосон тогтоолыг энэ 7 хоногт баталлаа. Туулж өнгөрүүлсэн туршлагаан цэгнэх, олсноо баттгах алдаанаасаа сургамж авах нь нэг иргэнээс эхлээд нийт улс орны хэмжээнд зайлшгүй чухал, заавал сахих мөрдлөг юм а. Чухам тийм ч учраас өнгөрсөн 26 жилийн түүх, үүссэн нөхцөл, түүний шалтгаан, үр дагавар, ирээдүйн зорилго тоогоо уялдуулан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санал санаачлага сүүлийн жилүүдэд нэг биш удаа гарч байна. Тиймээс Монгол улсын их хурлаас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг судлан шинжилж, эрдэмтэн мэргэдээс асууж, ард түмнэрээ хэлэлцүүлэх ажлыг хийж байгаа. Нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлыг 7 хэмжиж нэг огтлох Монгол мэрэгэн ухаанаар ард түмнийхээ санаа бодол тулгуурлан шийднэ. Улс орон, ард иргэдийнхээ маргаашийн хувь заяатай салшгүй холбоотой асуудлыг улс төрийн хийгээд ойр зуурын эрх ашигын үүднээс биш, нийт үндэстний эрмэлзэл, нэгдмэл ойлголцлын түвшинд шийдэх ёстой гэсэн зарчмыг бид ягштал баримтлах болно гэдгээ илэрхийлье. Эрхэм ард иргэдээ, эцэг хуулиа судлан мэдэх, ёсчлон дагах нь монголчууд бидний хүндэт үүрэг байх ёстой. Үндсэн хуулиа эргэн бүхэн сүслэн дээдэлж, өргөө гэрийнхээ хойморт, зүрх сэтгэлийнхээ чандад нандинаж байх ёстой гэж би боддгоо. Ингэж гэмээн иргэн нь үндсэн хуулиараа хамгаалуулж чадна. Эрх зүйт нийгэм, төрийн тогтолцоо, ардчил, шударга ёс баталгаажих нэгэн үндэс бүрдэх учиртай юм а. Үндсэн хуулийн энэ өдөр бол Монгол улс туурга тусгаар оршин байгаагийн баяр, өвөг дээдсээс өвлсөн түүх соёлын өвөрмөц байдлаа бид хадгалан буугийн бахархал, дэлхийн улс орнуудтай хөл нийлэн мөр зэрэгцэн алхаж яваагийн омогшил, Монгол хүн ардчилсан эх орондоо эрх чөлөөт эзэн нь мөн болохын баталгаа юм а.
Тиймээс бахархах, түүх, омогших, нэр төр, бүтээх ирмэлзлэл, тэмүүлэх ирээдүйтэй Монгол хүн танд төвшин жаргалыг өрөөё. Үндсэн хуулийнхаа үзэл санаанд дор эвлэлдэн нэгдсэн ард түмний минь оюун бэлэг, тунгалаг, эрч хүч дүүрэн золбоо хэмэр төгөлдөр байх болтугай. Монгол төрийн сүлд ямагт Бадран Мандаг.